Тэгэхгүй залуучууд ирээд л зодох гин шүү дээ бас. За чи хүмүүс чи өөр газар очингуут тэр бичиг бол бас тоглолт эвгүй байсан тий. Эвгүй байсан шүү дээ. Бидний чи тоглож байгаа чи энэ хүмүүс чинь сайн тоглолт тэгэл жавхтуулаад гарангуут яах га тэгч манад дагаад юу тэднээс айж байгаа ч юм байхгүй. Алдвал алдна гэсэн юмнууд л тийм л зоригтой нэг гэдэг гэсэн тэр байсан. Тэгээ би одоо чи ярихад тэгдээ. Энэ 12-ийнхэн 12-ийнхэн чи манайхан өрсөлдөнө шүү дээ. Одоо аймгийн нэгэн гэсэн. Эдэлтэй тоглоод янгот 12-ийнхэн бол үсрэлт сайтай. За. Үсрэлт сайтай зээдхэн зүгээр үсрэн. Тэгээд би тэгдэг байхгүй. Та нар өөрөнгийнхэн 12-ийнхэн бол үсрэлт сайтай толгой муутай гэдэг байхгүй. Тэд нар бол толгой муутай. Тэр үүднээсээ бид нар өөрөнгийнхэн бол хождог байсан байхгүй. Даалгаж илэрч бол нэг өндөр биш дээ. Тэгээд тэр ур чадвар юу гэдэг чинь бол тэр юм дээрээс л гарч ирж харагдаж байгаа юм шиг бүх юм байсан. За ингээд 2026 оны 7 сарын 31-ээс 8 сарын 2-нд уулзацгаая. Хар эндээ ирцгээе шүү. Улсын чанар дээр тэмцээн хар хорин сумаас болно гэдэг чинь бас чансаа шүү. Тий, хөдөө орон нутагт болно гэж бас энэ агуу юм байхгүй ч дээ. Тэгээ яв явандаа бол энэ чинь бол сүүлдээ бүр улсын аварга ч юм уу юуны тий энэ чинь дээхүү чи бол одоо энэ лиг нь авчид энд бэлтгэлээ хийжсэн. Тийм уламжлалтай газар болчхоод байгаа шүү харна гэж та бүхнийг уриалж шүү. За ирцгээе шүү. Ирцгээ ажил мэжлээ зохицуулаад ажил амралтаа яагаад авгай хөвгтөө дагуулаад тий. За бүгд л ирцгээе шүү одоо. Тэгээ даваалж бол одоо яг бид тэр бол яг нэг төгсөлт жацуу анх волейбол гэдгийг анх бид тэр яаж ирсэн. Гэтэ надаас одоо битүүрхэн атаархал гэж байдаг бол надаас яасан илүү сурч үү гэж зүгээр бодож байгаа. Хувийн хувьд ямар хүн байсан бэ? А манай хүн бол яг тэмцээнийхээ юу болон мэргэжилтэй болсон. Аймаар ширүүн, дошигн. Их юутай хүн байсан. Гарч ирээд бол тэрийгээ мартчихдаг. Цайлхан. Ерөөсөө нэн тэд дотор тэр хүүхдүүдээ бидний чинь ингээд бис бас загнуулаад хамт тоглодог байсан юм чинь загнуулаад яадаг гэсэн. Тэгээд яаж яхад нэр нь чи гараад бас лалдах юм бодоход гараад ирэхэд тэгээд юу ч болсон юмгүй мартсан, нөгөөдхөө мартсан, инээлтэл тэгээ нөгөө тэмцээнийхээ за чи ингэх байсан чи ингэх байсан гээл биенийхээ яриаг яагаал их л гоё л болдог байсан бид нар ерөөсөө. Энэ үе үе бид нартэй тоглож байсан болон <clears throat> бусад бүх хүмүүсийг ирж сонирхоорой. Нэг 3 4 өдөр ч гэсэндээ хэдүүлээ сайхан дурсамжтай энэ хүнийг бас санан дурсаад. Гэтэ юу одоо 2 жилийн өмнө одоо манай төгсөлтөөс бид нар нэг Өвөрөнгай доторх тэмцээнээ зохиодог байхгүй юу? Одоо Монгол 89 Монгол юу гэдэг. Тэр үед бол бид нэг даваа талынхаа нэрэмжлэг хийж ирсэн. Яг 89 оны төгсөлтийн дундаа. Тэгэхэд бас их л юм бодогдож байсан. Даваа чинь сургуулийн төгсөж ирээд Харванд багшлаа. Тэрнээс хойш олон олон шавь нар яагаад нөгөөдүүл нь уламжлал хүүхдүүд эндээ буцаж ирж багшлаа. Тэгээд одоо Харванд бол волейболын спорт бол илүү хөгжиж шít. Бусад газар очих ч гэсэндээ одоо тийм биш тэрээсээ. Танай хаана хар ингээд ингэхгүй танаас аймаар хөгжсөн газар гэсэн биз дээ гээд. Тэгээд тоглолтыг гараа харснаа өө тийм биш тэгээд одоо та нар харалтад энэ манай Өрөнгө харны ирээдүйн клуб гэдэг чинь л одоо ингээд зөвхөн сумаасан гэх чинь л одоо улсын аваргаар бүх насныхаа очиж тоглож шít. Эдгээр чинь хөрвцөл одоо нэг сум гэдэг утгаараа бас нэг жоохон юу яаж байгаа. Амжилт бол эдэн бол их л гаргаж байгаа шүү дээ. Даваа тавчтай жоохон тэмцээнийг амжилттай, бүр бүтээлтэй, дурсамжтай, дурсгалтай, сайхан ингээд үзүүштэй, харууштай элс улсууд нь уулзалт юунд болж их юутай тий дурсамжтай тэмцээн 3 4 хоног бол одоо тэр тий гоё л амьсгална шүү дээ тий.